Эдийн засгийн хөгжлийн яамыг бол одоо Монгол улсын хөгжлийн асуудлыг зайлшгүй авч үзэхэд яам байгуулах ёстой л гэж бид бараг миний ойлгож байгаагаар 16 оноос хойш л ярьсан л даа. Тэгээ би нэг юм гурван хүрээнд энэ яам бас заавал энэ гурван хүрээнд ажиллах ёстой маа ядаж гэж одоо ойлгож байгаа. Мэдээж салбар хоорондын бодлогын нэгтгэл байдлыг, бодлогын нэгдмэл байдлыг хангах нэгдүгээрт. Хоёрдугаарт нэгдмэл бодлогыг орон нутаг бүсийн бүх түвшинд хүргэж хэрэгжүүлэх. За, гуравдугаарт төсөв санхүүгийн асуудлыг урт дунд хугацаанд хэрэгжүүлэх гэсэн ийм гурван зүйл дээр энэ яам бас төвлөрч ажиллах ёстой гэж үзэж байгаа юм. Тэгэхээр яг өнөөдрийн өргөн барьснаараа бол энэ гурван асуудал бол маш ядмаг байгаа юм л даа. Агентлагийнхаа асуудлыг л яам байгуулж байгаа хэлбэрээр оруулчихсан агентлагийн эрх үүрэг өнөөдрийн одоо үндэсний хөгжлийн газар. Тэгээд энийг бол одоо Нямдор сайдын ярианаас сонсоход бол хэлэлцүүлгийн явцад их хурл эрх мэдлийнхээ өрөөнд засаад сайжруулаад явчих боломжтой гэж хариулж байна. Одоо би бол энэ нь бас зөв байх аа гэж бодож байна. Ядаж яам байгуулах гэж орж ирж байгаа нь сайшаалтай байна. Дэмжиж байна. Харин зүгээр өргөн барьж байгаа тэр эрх үүргийнх нь хүлэмж хандахад бол зүгээр нэг бэлгэдлийн чанартай өнөөдрөөс юу ч өөрчлөгдөхгүй, Монгол улсын хөгжилд одоо ахиц дэвшил гаргахгүй чиг үүрэг нь бүтдийн. Чиг үүрэг нь хамт байна л даа тоогүй дарга. Тэрийг би харж байгаа юм. Тэгэхээр энийгээ бол одоо их хурлын төвшинд бол маш сайн сайжруулах хэрэгтэй. Тэр одоо хэн Сүхбаатар гишүүний хэлж байгаа дээр бол би санал нэг байна. Одоо гадаад харилцааны яамнаас бол гадаад худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг зайлшгүй энэ яам руу төвлөрүүлэх ёстой. Сангийн яамнаас бол эдийн засгийн бодлого хөгжлийн санхүүжилтийг төвлөрүүлэх ёстой гэж харж байгаа. Уул уурхай яамнаас хүнд үйлдвэр, хөнгөн үйлдвэр, нөгөө хүнс хөдөө аж ахуйн яамнаас жижиг дунд үйлдвэрлэлийн газар, үндэсний хөгжлийн газар, хөгжлийн бодлого төлөвлөлт, төрийн худалдан авалт, тэр битгий хэл хөгжлийн банк, төрийн банк, тэ үндэсний давхар даатгалын газруудыг нэгтгэж энэ газар өөрөө маш хүчтэй бидний хүсэж байгаа ийм газар болж чадна. Хэн толгойлно гэдэг нь гол биш ээ. Одоо энэ их хурлын гишүүдээс толгойлох боломж байхгүй шүү дээ. Тэгэхээр би энэ яам өөрөө хүчтэй байж ич энэ засгийн газарт өөрт нь хэрэг болно. Одоо сая бид Дарханы мөөгийн дарга одоо бид нар сая Дарханы одоо замын асуудлыг ярихад үнэхээр бодлогогүй байгаа нь харагдаж байгаа байхгүй. Би тэгээгүй, би ингээгүй, би буруугүй, тэр буруугүй. Одоо бараг л одоо тэр Азийн хөгжлийн банкнаас нэг нөхөр ирээд бид нарт заагаад байсан ухааны юм яриа суугаад шүү дээ. Тэр энэ чинь Монгол улс өөрөө бодлого чиглэлтэй байсан бол өнөөдөр Дарханы замыг тэр учир зүггүй хуулаа хийчихгүй л байхгүй юу. Зүгээр адаглаа жишээ авахад бол. Тэгэхээр экспортод одоо гаргаж байгаа үйлдвэр байгууллагыг үл одоо хаана байгуулах юм? Хэдийг экспортод гаргах юм? Хэдийг дотооддоо зарцуулах юм? Урт тунд хугацааныхаа хөгжлийн бодлогоор зээлийнхээ бодлогоор яаж дэмжих юм? Эргэн төлөлтөө яах юм гээд. Одоо ингээд нэг цогц хэмжээнд нь харахгүй бол маш жижигхэн асуудлаар харах юм бол тэгэхээр бэлгэдлийн чанартай тэгээ нэг яам нэг сайд нэмэгдэх ийм хэмжээнд байна. Тийм учраас төрийн байгууллагын байнгын хорооны дарга энэ асуудалд нэлээд нухацтай хандаад ажлын хэсгийг маш сайн яаралтай зөв байгуулад их хурлынхаа хэмжээнд бас нэлээд тийм хүчтэй болгох талаас нь анхаарч өгөхийг бас танд хүсье. За, баярлалаа. Санал хэллээ.